байцгаана уу маань. Би итгэл өсгөх дараагийн хаалгам дээр л явж байгаа. Тэгэхээр шинэ бүтээл гэдгээ мэдэх явдлага. Цоо шинэ бүтээлдээ яг ямар бүтээл юм бол бид нар бол гэрэл 20 дугаар Коринтын 6-гийн 14-18. Тэгэхээр бид нэр гэрэл харанхуйас гэрэлд гарах үед өөр болдог байгаа. Тэгэд энэ ишлэлийг буруу тайлбарлах юм бол хэвгүй болж хуурах ишлэл шүү. 2 дугаар Коринтын 6-гийн 14-18. Үл итгэгчтэй буруу булганд бүүр. Зөвхт байдал ба ёс бусын түншлэл гэж юу байх вэ? Гэрэл ба харанхуй нөхөрлөл гэж юу байх юм бол? Нэгсэндээ итгэгчийг гэрэл, үл итгэгчийг харанхуйтай зөвлөжээ. Христ ба Беларын хооронд ямар зохицол байх вэ? Христ Белар гэдэг бол бузар мос усны бас нэг дарга. Итгэгч хүн итгэгч бас хүнтэй юугаар адил вүлээ? Бурхны сүм ба шүтэнүүдийн хооронд ямар зөвшөлтөд байх вүлээ? Бид үнэхээр Бурхны сүм ба шүтэнүүдийн хооронд гараараа хийсэн тахил шүтэн, бусад бузар мос шүтэнүүдийн тухай ярьж байгаа. Учир нь бид амьд Бурхны сүм үү? Үнэхээр бид бол амьд Бурхны сүм үү? Харин сүнс бидний дотор оршдог. Бурхан айлтаа би тэдний дотор оршино. Бид тэдний дунд алхна. Бид тэдний бурхан болно. Тэд миний ард түмэн болно. Тиймээс тэдний дундаас гарч тусгаар бай гэж эзэн айлтдаг. Бузрын юмд бөөхөр би та нарыг хүлээн авч би та нарыг эцэг болж та нар миний хөвгүүд охид болно гэж төгсөж эзэн айлтдаг гэжээ. Тэгээ Иохан 17:16 хүртэл би ертөнцийнх биш адил тэд ч бас ертөнцийнх биш. Тэгэхээр бид нэр ертөнцөөр тусгаарлагдах юм болов уу гэж хүмүүс боддог. Намайг улсын хурлд ажиллаж байхад нэгсэндээ төрийн ордонд ажиллаж байхад олон хүмүүс ярьдаг байсан л да. Чи энэ авилгалт хийж чахалж та дотор нь ажилдаг чи ч гэсэн өөрөө баг адилхан гэж муулж исэн. Чиний итгэгч гэж юу гэдгийг гэж хэлдэг ч хүн байсан. Чи яаж юм хачин газар ажиллаж байна гэж хэлдэг байсан. Бид ертөнцийн гэрэл. Харин ч хамгийн хэрэгтэй газараа би ажиллаж байгаа нь тэр. Итгэгч хүмүүс олноороо гарах ёстой газар шүү. Тэгэхээр зарим хүмүүс биднэрт бас үл итгэгчтэй буулганд буур гэсэн тустай амьдрах ёстой гэж ярьдаг. Юу ч биш бүр итгэгч хүмүүсийн дэлгүүрээс авна, итгэгч биш бол авахгүй ч гэм үү гэж ярьдаг хүмүүс хүртэл байдаг. Нөхөрлөгтөө хүртэл итгэгч хүмүүстэй нөлөөд итгэгч бусдад нөхөрлөхгүй ч гэм үү. Чиний найз нөхөд чинь итгэгч бус бол аль болох сайн мэдээг харин сайрах ёстой. Та тэрд гэрэл байх ёстой. Нэг удаа төрийн ордонд ажиллаж байх үед энтгэхээс нэг хүн ирсэн юм. Улаан цам баргал хиндүү ч юм уу тийм шашны хүн болохоор хувцтай нэлээд тийм хувцтай төрийн ордонд оруулахгүй юм хувц өмссөн хүнийг энтергээд маа төрийн ордонд ч нарийн шүү дээ. Даван өмд өмссөн байх гэж оруулахгүйсэн. Тэгээ бөөн шашин шүтлэг болж нэг юм орж ирсэн. Тэгээ би тэр хүнийг оруулах хэрэгтэй. Тэр хүн үнэхээр гендерийн эрхийн төлөө тэмцдэг тийм хүн байсан. Тэгээс буруучлага хийдэг, ярьслага авдаг тийм хүн. Тэгээ би түүнийг орж ирээд харахтаа гаднаас нь харуул яг л бусад хиндүү шашинтай хүн шиг харагдахаар гэтээ нүднээс нь гэрэл гарч ирсэн. Би тэгээд та итгэвч үү гэсэн чинь чи яаж мэдсэн бэ гэж хэлсэн. Үгүй та бүр гэрэлтэд байна гэж хэлээд хэлсэн чинь тийм ээ миний пастор хүн. Би тэгээд би итгэвч биш болохгүй гэдэл нэлээд зүтгэсэн. Тэгээ хамгийн сүүлд нь би үннийг олсон юм аа. Би үнэхээр Иесуст хайртай шүү гэж тэр хүн хэлсэн мөлий. Тэгээд хөөх чи бас итгэвч үү? Би төрийн ордонд танаа төрийн ордонд итгэж хүн ажиллаж байгаад үнэхээр баяртай байна гэдэл намайг барьж аваад л тэрвэрэдэл бүү юм болсон. Ер нь аль би төрийн ордон дотор алхаад залбираад энэ хамгаалалт дунхаглаад бүх хүмүүсийн өрөө залбирдаг байсан. Мэрхэн ухаан хүрэлтгай эзэн бурхан гэдэг хэм идэх болтугай гэдэл дэлбэлжийн гал тавьчин гэж биш. Үнэхээр төрийнхөө удирдагч нарыг бид нар үнэхээр хивээж өрөөж залбирч байх ёстой. Тэгэхээр заримдаа ишлүүдийг буруу ойлгоод буруу тайлбарлаж болохгүй. Бид үнэхээр ертөнцийн гэрэл. Бид ертөнцийнх биш байсан ч гэсэн бид нар ертөнцийн гэрэл. Бид нар гэрэл байх ёстой. Хүмүүсийг хайрлах ёстой. Хүмүүсийг нэгүүлсэх ёстой. Тэгэхээр энэ итгэлтэй ямар хамаатай юм бэ гэж юу? Хайрыг, нэгүслийг тэр цоошин бүтээл өөрийнхөө гэрэл гэдгийг мэдэхгүй байх юм бол таны итгэл ажиллахгүй. Таны итгэл нэрээ ажиллахгүй шүү. Өөрийнхөө гэрэл гэдгийг мэдэх явдал маш чухал. Тэгэд энэ дэлхийх биш бас. Дэлхийн янз бүрийн бузар мууз устай хутгалдахгүй байх ёстой гэсэн үг. Би гэхдээ гим нүгэлгүй гэвэл та нар худлаач гэдэг юм уу? Чи их нүгэлгүй болоод энийг хэлж нүгэл тийм бишээ.
Миний бүх гэмнүглийг Иесус Христосийн цус угааж зөвтгөгдсөн буюу эзний өмнө би очдог. Тэрс би нүгэл үлдээгүй ч биелээгүй. Миний үнэхээр асар их олон нүгэл үлдсэн хүн. Миний амьдралдаа хийсэн нүглүүдийг тоочод баршгүй. Би маш бардам зантай, Иесус итгэгч нарын шүүдэг тийм хүн байсан. Дээрээс нь бас хийсэн нүглүүд гээд дуртаад баршгүй баг. Тэгвэл би ямар ч үсэн гэрэл болох гэж байдгаараа хичээдэг хүн. Тэр хүмүүс намайг шүүхвш би харин хүмүүсийн би үнэхээр эзний өмнө зогсдог байгаа. Эзний өмнө зогсохын тулд зөвхөн сайн мэдээгээр бид нар эзний өмнө зогсдог. Бидний гэм нүглийг зөвтгөгдөөгүй бол бид нар эзний өмнө зогсож чадахгүй. Бидний ертөнцийн гэрэл гэсэн. Тэр ертөнцийн гэрэл гэдгээ сайн ухаараа. Гэрэл харанхуйг тээлдэг. Тэр харанхуйд байгаа хүмүүсийг гэрэлд гаргахын төлөө бид нар сайн мэдээ хуваалцдаг. Тэр аль болох хүмүүсээс тусгаарлахынхаа оронд харин та бүр тэднэртэй нийлж найз нөхөд байгаараа. Гэхдээ бүр найз гэдэг нь болохоор хамтдаа арх угаад завхаараад тэгээд яв гэсэн үг биш. Харин хамтдаа нөхөрлөөд хоол идээд хамтдаа Иесусыг дэрэлцээд үнэхээр сайн мэдээг хуваалцаараа. Хааж байсан тавхан гэрэл шүү. Гэрэл шиг амьдрах ёстой гэсэн үг. За, гэрэл гэдгийг мэдэх хувьд бол маш чухал. Баярлалаа.